Улсын начин Зумьябат, Дорнод аймгийн Бөкөн сумын зан Эрэнцэн хүүтэй оноотой арсан үзэн баригдаж байна. Улсын начин Амарсайхан Дунгуйл дах мэхээр лавлаа. Улсын начин Амарсайхан сумын зам Мягмар сүрэн Дунгуйлд таларсан. Улсын начин Амаржаргалсайхан сугадаа давлаа шигшлээ баруун хавирлаа. Булган аймгийн Салянга сумын бөх улсын начин Амарсайхан давлаа. Аймгийн арцга Нэмжвийн ширчин хүүгээр хоёр давж байна. Улсын начин Амаржаргал бүхийн барилдаанд хоёрын даван Завхан аймгийн Цэцэн улсын сумын бөх аймгийн арцга Ширүүний буутай онолтой арцаа үзэн барилдаж байгаа. За тэгээд Архангай аймгийн Баярнаадам бичдэг бас л ер нь шандас шаардсан олон шилдэг бас аймгийн харцаг заан начингууд одоо шахсан ийм наадам болно. За Хувд аймгийн Бүсэд сумын Ариад хилчин спортын хорооны бөх аймгийн Арслан Цэвэн пүрэвийн Адия давлаа. Булган аймгийн Сэлэнгэ сумын Ариад Сүл спортын хороо New Mind Group-ийн бөх улсын начин Дэлгэрсайханы Амарсайхан аймгийн Арслан Батторжоор мөн гурав давлаа. За Адия Арслангийн давсан барилдаан ер нь баруундаа зүтгээд ер нь тэр чигтээ мордоод арагшин суулгасан юм байна. Арилжсныхаа элүүг бол бас дүүрэн сайхан ашиглаж барилдлаа. За Амарсайхан начин суганд сэжээд сэнжиг халаад тэндээс зүүнд нь тахимаар нь хонгодоод арагшин суулгасан байна. За энэ хонгодоон дээр нь хавираа бас яг л ер нь бэлдсэн л мэх байсан юм байна. Тэгээд хавираа бол төдийлөн даацтай орсонгүй дээ. Улсын начин даваач улсын начин Амарсайхантай онолтой оюулан элэг барьсан дүрээ давсан харагдана. Улсын гаралт Баттарших бүхийн барилдааны дөрвийн даваанд Хэнтий аймгийн Баян сумын бөх аймгийн арсан Наранбалрын Баяржаргалтай онолтой. Баяржаргал арсан сая гурвын даваанд улсын өсгөдөр начин Мустафтай хоёр удаа барилдсан. Мустафа начинтай улс тун сайхан барилдад авсан. За Сэнжигнэр зайл ширч дугтраад тун төвгүүхэн давлаа зуларч ухсыгээд татаад авдаг. Улсын начин Амарсайхан улсын начин даваа ачроор дөрөв давлаа. Баруун тал руугаан тойрч зуларч ухсыгээд дунгуйлдаад татчихж байна. За улсын гаралт Гончигдом улсын начин Оргил болд хоёрын барилдаанд дэлэг үлсний барьсан дүрсэн. Ардын Эвсгалын 100 101 жилийн өмнө баяр наадмаар төрийн баяр наадам тав давж улсын начин цолыг хүртсэн. За зайлаад очихлаа. Улсын начин Амарсайхан сайхан татлаа да. Монгол улсын гаралт өлзий тогтохын Бат орших улсын ярцга Бэгцэрэнгээр өхийлдөө дарагшин суулгацсан байна. За Сэнжигний верс дараад одоо зайлаад зуларч зайлаад Сэнжиг дараа зайлаад очихсан байна. Улсын начин Амарсайхан улсын өсгөдөр начин Бачилуунаар тав давлаа. За энэ даваан тонож барилж байгаа Булган аймгийн хоёр бөх одоо тунсан улсын начин Амарсайхан аймгийн начин Бат Эрдэнэ хоёр. За Бат Эрдэнэ хувьд бол өнөөдөр бас олон сайн бөхчүүдийг одоо давж гарч ирсэн. Шөвгийн 8-д шалгарч үлдээд барилдаж байна. За Амарсайхан начин сая өмнөх даваандаа бол улсын начин Бачилууныг Сэнжигний версэн зайлж дунгуйлдаад одоо хуран гоё мэхээр давсан. За Амарсайхан начин Сэнжигний версэн дүрсэн барь садарлаа. За өнөө жилийн одоо хүрээ замд энэ шиг наадам бол одоо үндэсний хоёр наадмын сорилго барилдаантай одоо хамт татгаж одоо ингэ зохион байгуулж байгаа. За 90 дээхэн үед бол одоо 1990-ад оны үед 2000 оны эхэн үед ч гэсэн одоо улсын баяр наадмын одоо сорилго барилдаан тамирчдын баярын барилдаан гэж одоо болдог байсан. Тамирчдын баярын барилдаан бол 7 сарын 4-нд 5-ны өдрүүдэд тэр одоо зохион байгуулагддаг л байсан. За 90 яг сүүлийн жилүүдэд одоо тамирчдын улсын наадмын сорилго барилдаан бол за дунгуйлдаа татлаа. Сайхан тогтлоо одоо. За ер нь Амарсайханы дунгуйлдаанд ингэж тогтсон бөх бол одоо ер нь бараг ховор. Ер нь багийн бөхийг бол сая бол дунгуйлдаа татсан бараг л дээшээ хараад унчих гаршгүй байсан тэн дээр маш сайхан тогтож үлдлээ дээ. Манай найруулагч одоо саяны дунгуйлдсан байдлыг бол удаашруулж харуулах зүүн талдаа наадаа хавирлаа тохиолдуулчлаа. За энэ дунгуйлдад татсан энэ татаан дээр бас маш сайхан тогтсон. За зүүн талдаа нааж түрээ тохиолдуулчихсан. За улсын нэчин Амарсайхан аймгийн нэчин Бат-Эрдэнээр 6 давжийг шөвгийн 4 жил үлдлээ. За Сэнжигний барьцыг нэлээн даватгаад авах шиг өнзөр гарын урд дуран тарлаа дэлхээ дахиндлаа. За тэр итгэл тахинддаг гэдгийг бол одоо Мөнх-Эрдэнэ өөрөө бол мэдсэн л баймаар юм. За эхэндээ бол Сэнжигний барьцыг бол өгөхгүй их сайн хамгаалаад байсан. Сүүлдээ тэгээд одоо жоохон барилдааны явцад бас анхаарал сул руу Сэнжигний барьцыг өгсөн гарын зөрүүлээ сөрж тахимдаж тайраад. За дэлгэцэн дээр бол хоёр үхийн барилдааныг удаашруулсан байдлаар харуулж байгаа юм болов уу та. За гарын нуруунд тарлаад этээ тэндээс нь тахимдаад. За Мөнх-Эрдэнийн тохой түрүүлээд хүртсэн байх шиг дээ. Улсын ярцсан Мөнх-Эрдэнийн баруун гарны тохой түрүүлээд хүртсэн байх шиг байна. Улсын нэчин Амарсайхан улсын ярцаг Мөнх-Эрдэнээр долоо давж нийслэлийн иргэдийн баяр хүрээ цам 2025 даншиг баяр наадмын үндэсний бүхийн барилдаанд үзүүр түрүү улаалтахаар шалгарч үлдлээ. Улсын гарт Гончиг дамбын зүүн гар жоохон барьсан муутай явах шиг байна. За улсын гарт Гончиг дамбын хувьд одоо өөрөө барилдаж нутаг усныхаа залуус нарыг одоо Монгол нийгэм соёл улсын За гарын талд мэдлээ. Тэгнэ. Тэр хүний сорсон. Сэнжигний барьцыг оролдож байгаа. Тэгэл таслаж байгаа нэг итэл харагшин суулгачихлаа. Сая бол бараг тахиндаа орсонгүй шууд этээгэрийн давчих шиг байна. За хоёр бүхийн барилдааныг харъя. За гарын таллаа этлээ тахиндаа бараг ороогүй шахуу юм шиг дээ. Нийслэлийн иргэдийн баяр хүрээ цам даншиг наадам 2025 баяр наадмын үндэсний бүхийн барилдаанд 256 бөх барилдсанаас Булгаан дэвжээний бөх Булгаан аймгийн Сэлэнгэс мариат улсын нэчин Дэлгэр сайхны Амарсайхан 8 даван түрүүллээ. Завхан аймгийн Эх улсын мариат Завхан даян тэвчээний бөх Монгол улсын гарт Батнасангийн Гончиг дамб үзүүрлээ.